За хоёрлаа гоё асуулт байна. Тэгээд санамсаргүй өнөөдөр гээд гараад ирлээ. Тэр энэ боломжийг ашиглаад та бүхэндээ одоо roof topic хөгжүүлэхэд ямар хүндрэл учирж байна? Roof topic хөгжүүлсээр ямар ач холбогдолтой гэдэг талаар товчхон хэлхийг үүдээ. Уг нь энэ сэдв бол одоо нэг 5-10 минутын ярины сэдв биш. Маш их өргөн хүрээтэй ярих асуудал. Саяны одоо Алексийн ярьснаас эхлэе л да. Одоо манайх 80 мегаваттын чадалтай 200 мегаватт цагийн хүчин одоо эрчим хүчний нөөцтэй ийм хөрвдлөөр суйрлуулж байна. За энэ маань манай төвийн эрчим хүчний системд яаж нөлөөлөх вэ гэдг нь бол ойлгомжтой эргээр нөлөөлнө. Гэхдээ ямар горимд эргээр нөлөөлөх вэ? Жишээлбэл яг оройн оргил очиллын үед 80 мегаваттаас бид нар хэдэн хувийн одоо ашиглаж оргил очилтаа ашиглах юм. Хоёр дахь нь одоо оргил очил дуусчих хойд нөгөө хүчин чадлын чинь тодорхой хэмжээнд байхгүй болсон нэг 20% ч юм уу 30% байж авар болвол яах вэ гэдэг асуудал багхгүй. Ийм тохиолдолд үнэхээр бид нар авар авч дааж гарч чадахгүй чадахгүй гэдэг асуудал. За бид нар ихэнх голцоо оргил очил энийг авна одоо ашиглах гэсэн зорилготойгоор ашиглаж байгаа юм шиг байна. Авар их биш. За Австралиас гэдэг нь бусад орнуудад болох нь аваарын тустай а оргил ачааллахын тустай байна. Аваарын нь болохоор зөвхөн чадлаа хадгалаад юугаа тариф аваад байж таа. А оргил ачааллах нь бол оргил ачаалд ороод бүхний удаа ингэ зохицуулаа явж таа. За энэ дээр бид нэр дээврийнх нь яаж оролцож болох юм бэ? Дээврийнхэнд бол одоо бид нэр бүгд одоо хайбер систем одоо нэвтрүүлэхийг илүү гол үзэж байна. Ягаад гэвэл оргил ачаалалда бид нэг 5-аас 10 кВт цагийн эрчим хүчийг л тогтмол нийлүүлж бололцоотой байна. Өнөөдрийн байдлаар манай дээвүүдэд суурилсан тархмал эвхүүсрүүд бол яг энэ ачааллаар явж байна. За оргил ачаалалда орчлоо. 21 цагаас хойш нөгөө батареенаас хэрэгжүүлсэн хэрэгсэн эрчим хүчээ нөхөж аваад 100% болчихно. Ингээд циклдээ байхлаар бид нэр оргил ачааллыг тархмал өнгөсөөрөөр тодорхой хэмжээнд шийдэх болцоо байгаамаа. Энэ бол одоо маш хэрэгтэй ийм технологи, ийм горимын ажиллагаа. Өөрөөр хэлбэл 100,000 айл энэ оргил ачаалд ингээд оролцох юм бол нэгэн 5 кВт цаг гэд бодлоо. Тэгэхээр 100,000-аар үржүүлэлтээр хийдв. Энэ бол одоо манай ZTT компани хэрэгжүүлж байгаа төсөл дээр гэсэн нэмэр болохоор ийм төсөл байгаа. За бид нар яагаад хайбер системийг яриад байгаа юм бэ? Яагаад он гридийг одоо бас энэ дээр roof top-ийн ярихгүй байгаа юм бэ гэхээр үндсэндээ бид нар бүгдээр юм чинь dark curve гэдэг юм байдаг. Тэр он грид систем дээр илүү гардаг. Одоо манай ч гэсэн энэ асуудал дээр тулгараад том одоо чадлын нарны станцуудад бол яг энэ асуудал дээр бас асуудалтай болж байна. Яагаад гэвэл storage байхгүй учраас. Өдөр авчаас очиллоо. Нар жаргал шууд төвийн өрчим хүчин систем нэг ахад шууд маягаар очилт. Тэр нь яг л гэхлээр оргил ачааллыг тодорхой хэмжээгээр бас нэмжээд. А хайбрид систем болохоор оргил ачааллын үед өөрийн ачааллыг дахаас гадна өөрсдийнхөө үйлдвэрсэн цахилгаан чимшлийг нөөцлөөрөөс өгдөг ийм ашигтай талтай байна. Тэгэхээр энэ дээр ач холбогдол гарч ирж байгаа. А ямар хүндрэл байна гэхээр өнөөдөр бид нэр тархмал өнгөсөрийг төвийн эрчим хүчин систем буюу төвийн шилжилт нийлүүлэх журам байна. Яамнаас багсан. Дээрээс нь эрчим хүчин зохицуулах газараас гаргасан тарифын зохицуулалттай тушаал байна. За энэ хоёр маань амьдрал бол нийцэхгүй байна. Юугаар нийцэхгүй вэ? Жишээлбэл эрчим хүчин яамнаас гаргасан одоо зөвхөн хамгийн энгийн жишээг нь хэлээ. Журам дээр тархмал их усрыг ашиглаж байгаа хэрэглэгч сэргийлэх эрчим хүчний дэмжих тарифаас чөлөөлөгдөхгүй чөлөөлөгдөнө гэсэн үг байхгүй байна. Тэгэхээр том задлалтаа нарны одоо буюу салхины сэргийлэх эрчим хүчүүдийг дэмжиж байгаа тарифыг бид нар ард эрдэс цахилгааны тарифын цоолгод авч байгаа. Гэтэл би өөрөө дээвэр дээр адилхан одоо сэргийлэх эрчим хүч үйлдвэрлэлчээр яагаад би дэмжих тариф төлж явах ёстой вэ? Ямар ч логик байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар. Сэргийлэх эрчим хүчний үн тарифыг мэдчихэж байгаа гэдэг нь.
одоо сэргийг хэрчнэ өвчнө хуулиар долларор хийгээд тарьц. А гэтэл дээврийнхэн дээр ямар тариф байна гэвэл өдрийн цагаар нийлүүлэх юм бол 146 доллар. Оройн цагаар 240 доллар. Энэ маань ямар хөндөрөл өчрүүлж байгаа нэгтэй тухайн хөрөнгө оруулалтыг 38-40 жилийн дараа нөхөр ийм хөндөрлийг бий болгочих. Одоо надаас өөр ийм 30-40 жилийн хөрөнгө оруулалтын хугацаатай ийм хөрөнгө оруулалтыг хийдэг тэнэг хүн байхгүй гэж бодож байна. Яг л зөвхөн хоббир хаал хийдсэн. Ард түмэнд үзүүлэхдээ хийдсэн. Энэ болж байна. Ашиглаж байна. 2 жил ашиглалаа. Энийн үр дүн гарлаа. Одоо энэ үнийг 10 айл, 100 айл, 1000 айл, 10000 айл хэрэгжүүлэх хэрэгтэй. Ингийн тулд одоо хүндрэлийн асуудал. Нэгдүгээр эргэцүү орчинд бид нар өөрчлөх хэрэгтэй. Эргэцүү орчинд юунаас нь өөрчлөх вэ гэхээр хамгийн багаас нь эхлэх юм бол эрчим хүчний яамаас гаргасан тахмал их үсрийн одоо холбогдлын төгөөс үүсэж байгаа журмыг өөрчлөх хэрэгтэй. Гүр энэ тэргүүн. Хоёрдугаар эрчим хүчний зохицуулах хорооноос гаргасан тарифыг энэ тэргүүнд уян хатан болгомоор. Одоо хоёрын тарифтай байгаа хөөхгүй. Жишээлбэл шүн Орос руу эрчим хүчийг өнгөөлөх хөө гаргаж байгаа үед сэргээд хэрчмийг чи үйлдвэрлэж байгаа дээврийнхнаас төвийн бүсийн эрчим хүчний систем цахилгаан нийлүүлэх юм бол ноль тарифтай болж байна. Тэг тарифтай. Эсвэл бүр хасах тарифтай гэж болно шүү. Гэх мэтлэнгээд энэ бүх юмүүдийг уян хатан тарифын системтэй уян хатан журамтай болох юм бол сэргийг хэрчим хүчний тархмал их усөр манай төвийн бүсийн эрчим хүчний системд маш их өгөөжтэй, технологийн талаар өгөөжтэй, гормын талаар өгөөжтэй, эдийн засгаар өгөөжтэй. Орос руу энэ жил 60 сая доллар гаргана гэж төлөвлөсөн байгаа. Нодлын жил 60 сая доллар төлсөн байгаа. За энэний шиг баг багаар багсаж болно шүү дээ. Сэргийг хэрчим хүчний тархмал их усрын ахаадныг онцлог нь юу вэ гэхээр төрөөс санхүүжилт ерөөсөө хэрэг. Айл өр болгон тэрнийга өөрөө санхүүжүүлээд өөрөө хийж төр ямар нэгэн дарамт байна. А төр бол зөвхөн зөв журамтай уян хатан тарифтай болгоод өгчих юм бол бид нар бол энэ асуудлыг ард түмэн өөрөө шийдэж явчих. Тэгэхээр энэ дээр одоо бид нар уян хатан бодлогоо гаргах хэрэгтэй байна. Энэ зөвлөгөөний шийдвүүдээр бид нар бас оруулж энийг одоо зах газрууд нь хөрөхээр хэрэгтэй байна. Эргэцүү орчингоо бэлтжих юм бол бид нар Рүүх топыг бол хөгжүүлэхэд бол маш сайхан бололцоотой байна. Батлагдсан амжилттай. За баярлалаа. А за дараагийн асуултыг бадрал цэглээс асууя. Тэгээд сэтгэл өрөөний